За hi guys, намайг Ноко гэдэг. Тэгээд энэ миний анхны бичлэг. Тий, эндээс анхны бичлэг жоохон богинохон бичлэг болцсон гэж бодож байгаа. Тэгээд яг гоо дараа гоё урт бичлэг болгоно. За, бичлэг рүү орсон. За, тэгэл орж ирсэн чинь нэг балер бохор өрөөнд орж ирүүлээл. Энэ өрөөг бодоол би цэвэрлэх юм байх гэж бодвол. Тэгэл энэ бохир өрөөг бааснаас нь ахуулаад цэвэрлээд. Ядж явах тийм тоо суруулагчийнх нь байгаа байдал байдал хараач тий. Нэг юм дээр бараг 300 ирж сорж байгаа өстэй. Болов. Оо, guys, харагддаг үнэр. За, жоохон тоглоомтойгоо танилцъя гээл нэг довшин дээр дарсан чинь ийм их хог байгаа. За, ер нь guys, бичлэгээ шууд хурлал орлол авчи тий. Яг чухал чухал хэсгүүдээ ер нь чухал үйл явдлуудаа гаргаад ер нь зүгээр л цэвэрлэгээний тоглоом байлээ дээ энэ тоглоом чинь. Maca paca, aca huaca, mica maca mu. Maca paca, apa yaca, ica aca u. Hamdan patapan din dan du. Mac Саяны дуу сонсоод амар чийлрэл, амар шал малаа байгаа л байсан. Би жоохон гомдоол, ямар хогийн тоглоомоор бичлэг хийгээд эхэлчихвэ гээл. За, өнгөрсөн гэж бодоол энэ гаяг хаяал шууд бичлэгээ өргөжүүлэхээр шийдвэ. Maca paca, aca huaca, mica maca mu. Maca paca, apa yaca, ica aca u. Hamdan patapan din dan du. Maca paca, aca huaca, mica maca mu. За, шууд л дараачихын өрөө рүү орлоо. Дахиад нэг гай ороод ирлээ. Ер нь энэ бичлэг их богинохон бичлэг болчихлоо. Тэгээд одоо дахиад нэгний саяны дуугаа төлөвлөл бичлэгээ хурцсая да. Maca paca, aca huaca, mica maca mu. Maca paca, apa yaca, ica aca u. Hamdan patapan din dan du. Maca paca, aca huaca.